Сайхан амарцгааж байна уу? Эрүүл амьдрал нэвтрүүлэг маань эхэлж байна. Мөнгөөр хөдөлж авч болдоггүй ганцхан зүйл бол та бидний эрүүл мэнд юм. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монгол Мед нэгдсэн эмнэлэг та бидний эрүүл мэндийн төлөө үйлчилж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч таны эрүүлэнхийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Ингээд бид нэвтрүүлгийнхаа эхэнд Наара зүү засал эмнэлэг соёлын их хэмж наран цэцэгтэй дахин уулзж байна. Сайн байна уу та? Сайн байна. Бид нар бол ерөнхийдөө арц тархийг шөнө орой унтахын өмнө хоолны дараа хэрэглэдэг юм аа. Гэтэл энэ бас буруу байд юм уу, зөв байд юм уу? Та энэ тал дээр зөвлөгөө өгөөч. Ер нь Монголын ард түмэн өөрсдөө цагаан эдийг хэрэглэдэг. Тийм уламжлалтай. Өөрсдөө цагаан эдээ ямар чухал байгааг ерөнхийд нь бол гадарладаг. Гэхдээ сүүлийн үеийн одоо нэмжлэгийн явж байхын туршлагаас хараад байхад буруу хэрэглээд идэг болцсон юм уу? Яг одоо энэ ирж байгаа хүмүүсийн зовёр өвчлсөн, гинтхэн одоо өвдсөн гэдрээс нь ингээд одоо эдийн ундаанаас нь асуугаад байхаар энэ буруу хэрэглээ харагдаад идэг. Тэгээ эн чинь ингээд давтамжтай олон удаа ингээд явчихаараа өвчин үсгээд идэг байхгүй. Жишээлх юм бол одоо арцыг ороо унтахтаа буцалгаад уучлаа гэдэг байхгүй. Одоо мах идэхгүй ууж яана л гэж байгаа. Гэтэл тэр арц ч өөрөө эсгэлэн учраас яг Европоор бол ходоодны хүчлийг эсгэн манайхаар бол одоо халуун хийг явандаа үүсэх магадaltaй. Энээс болж дээшээ горойх тийм ээ зүрхээр өвдөх, толгой өвдөх, өглөө босоход амраагүй толгой өвдсөн болсон байх хэдэргээд. Тэгэхээр нөгөө шөнийн ходоодны кислотаг хүчлийг эсгэж байгаа байхгүй юу? Тараг муу адилхан баха. Тэгтэл бид нар ер нь л таргийг орой унтахын өмнө бас уугаад хөвчсөн байдаг шүү. Таргийг одоо би бол 20 дий. Орой бити уу, өдөөс хойш бити уу. Тэр байтугай одоо зарим өвдөд байгаа усуудад бороотой өдөр бити уу, цасан орж байгаа өдөр бити уу гэж зөвлөдөг байхгүй. Уламжлалт ангаах ухааны хонолоор энэ үс сэрүүн чанарын бүтээгдэхүүн юм аа. Шөнө ингээд 1-2 удаа уухад бол айтайхан. Эхний шөнө нойр хүрнэ, шээс сайхан гарна, гоё байна гэж хүмүүс ярьдаг. Явандаа энийг уугаад ирэхээр бид сэрүүн одоо хүйтэн хий үүсэж эхэлнэ. Хүйтэн хий үүснэ, бөөр хүрнэ. Ингээд ирэхээр одоо нэг зүрх дэлсэн, даралт ихтэн, унтаад амархаар босохгүй толгой өвдөж босно. Тийм ээ дээшээ хөшөж хөөрнө. Ийм учиртай. Арцыг яг хизээ хэрэглэх ёстой байт юм бол. Ер нь бол арцыг одоо дээр үед бол өвлийн ичэндээ хэрэгжилж ирсэн шүү дээ. Тэр чи их учиртай. Өвөл бол дээр үе 4-5 хүүхэдтэй айл их чинь одоо ичийг ингэж авдаг байлаа шүү. Нэг одоо өхрийн мах. Тэ? Өрөөл адуу. Нэг одоо гүзэнд хийсэн хоньны мах. Тийм ээ. Тэгээд арц дунд нь оруулж. Тэгээд ээзгий. Шар тосонд хийсэн ээзгий. Одоо Сүхбаатар аймгийнхан бол тэгж хийдэг. Ичийг бол. Тэр нь ямар учиртай юм гэхээр арцыг уунгаа яг нөгөө өвөл маш их мах идэж байгаа шүү дээ. Тэгээ арцыг ууж явахдаа одоо тэр эсгэлийн ямар ходоодныхаа хүчлийг ихсгэж махаа боловсруулах тэр товоогоо хүчтэй болгож байна. Хоёрдугаарт яах вэ гэхээр мэдээж мах их идэж байгаа юм чи ер нь мах их идэхээр гидсний эрүүл нэн бас багасдаг. Тэгэхээр тэр эрүүл нэн шууд арцаараа өгч байсан. Ийм утгаар хэрглэж исэн байхгүй. Одоо бид нар чинь яаж яах вэ гэхээр унтахтаа хэрглэж байна. Эсвэл арцаа ингээд зүгээр өлөө явж исэн шууд арцаа ууж байгаа. Тэгэхээр би хэлжсэн нэг ходоодны өрсөлдөөн усуд их болжээ. Тийм учраас энэ арц эсрэг юм хэрэглээд ирэхээр эсрэгээрээ нэг удаа зүгээр, 2 удаа зүгээр, 3 дахь дээрээсээ ч юм уу өвчин үсгээд байна. Тэгэхээр өлөн ходоодн дээр битгий арц уугаач. Унтахтаа битгий арц уугаач. Тийм. Тэгэхээр та энд 3 айганд одоо зүйл бэлтэж тавьсан байна л да. Энэ маань юу байна? За энэ би хүмүүстэй их зөвлөдөг л дөө. Ер нь сүүг бол солонгос сангаах ухаанд бол туглын хоол гэж нэрлэдэг байхгүй. Яг тийм одоо амтан хөөрхөн амтныг тижих, тийм одоо шимт тижилтэй яхана шүү дээ. Тэрнтэй адилхан сүүл өөрөөс ихийн сүүтэй ойролцоо шахуу. Тэгээд одоо тижилдэг юм аа л гэсэн үг тийм ээ. Сүүгийн чинь одоо ингээл буцалгаал хөөрүүлээл эзгийг нь аваад ураг болгоод бяцлаг хийгээл ураг болгоод байгаа ш. Тэгэхээр чи энд маш их ураг байна гэсэн үг байхгүй. Зөвхөн кальциас гадна тийм ээ. Тэгэхээр монголчуудын хэрэглээ бид нар өдөр сүйтэй цавуудаг байсан юм уу би мэдэхгүй байна. Тийм. Би бол юу гэж зөвлөдөг вөхөр ер нь уламжлалт ангаах ухаан юу гэж зөвлөдөг вөхөр өглөө ороод сүүгээ хэрэглээ. Хий дарах журмаар гэж байгаа байхгүй юу. Тэгээд өвчний шалтгаанаас залуу хүмүүс бол өглөө ороод сайхан халуун сүүгээд байвал хийгийн дараал шимжүүлээл нөгөө бүтээл одоо хийхэд нь нэмэр болоод байна. Бид нар шиг улсууд энэ сүүг ороо угаад авах юм бол яг нь явандаа энэ одоо өвчин бол нойр учрах ачаалаа дийлэхгүй. Тэгэхээр аливаа юмны уураг ихтгэхээр бол одоо өвчин, элэгний өвчин үүсгэдэг. Ер нь эмчнэрийн одоо элэгний шинжилгээнд дээр хэрвээ бид нар нийт уураг ч юм альбумын нэгссэн тохиолдолд эмчвэл энэ одоо хавдар үүсгэж байгаа юм биш байгаа гэсэн болгоомжл бас төрөдөө штэ. Тэгэхээр уургийг ихтүүлэхээр бас хор өгнө. Тэгэхээр манайхан чинь элэгний хавдартай, элэгний өвчтэй боллоо гингүүтэл мах руугаал бурууч ихэд идэг байхгүй. Махтай найруулж идж байгаа юм маань юу вэ? Дэндүү их тэнд одоо уургийг ихтүүлээд байгаа юм биш үү гэдэг тал дээр утгах хэрэгтэй. Тэгэхээр өглөө ороодоо бол одоо залуу хүмүүс бол сүгэ ууй тийм ээ. Дунд насныхан бол хярмаа ууй. Одоо бид нар насны усуд бол яг цийдэм ууя.
Өөрөөр хэлэх юм бол тунгийн багасхаа явчихж шүү дээ. Нөгөө эргэтэн системийн үйл ажиллагаанд тааруулаад. Цийдэм гэхээр одоо энд арай бүр юм арай цайвар харагдаж байна л да тий. Тий, цэхэр цийдэм гэж ярьдаг. Цийдэм цэхийсэн цай өглөө өдр гэж бас ярьдаг тий монголчууд дургу. Тий. Тэгвэл энэ дээр үл ус байна. Дээр нь үл алиг сүү байна. Энэ л хийг дарахад болно. Тэгээ энэ дээр өшөө бүр одоо цийдэм дээр бүр сайхан хүчжүүлээд гоё болгоёг бол одоо энэ яах вэ? Энэ нөгөө шар цусаа хийгээд ууж болно. Бас хямран дээрээ яах вэ? Шар цусаа хийгээд ууж болно. Сүүл яах вэ? Дэндүү их тамирсан хүнлэхээс сүүн дээр шар цус хийхээр бас илүү тослог болчих жишээтэй. Арцыг буслахад бас нэг зүйл яриад байдаг л да. Одоо сүүлийн үед арцсан дээр их өтгөн гурил хайж уух нь илгэнд муу байдгаа гэсэн бас нэг тийм яриа сонссон байна. Ер нь л цавуулаг, цардуулаг юм. Гурил төмс, гуриланбоо ихтгэр илгэний өвчнийг үүсгэдэг. Яг л махтай адилхан тэр цардуулаг, цавуулаг зүйл чинь илгэний одоо эс хоорондын шингэний гуйлтанд нөлөөлөд ингээд зогсон байдал үүсгээд тэгэл жин нэмүүлээд идэг. Жин нэмүүлэн өвчин үүсгэнэ. Эрүүл амьдрал нэвтрүүлэг маань Нара зүй засал эмнэлэг суулийн их хэмж наран цэцэгтэй. За нэвтрүүлгийнхаа дугаар буураар эрүүл хооллох хэвшлийн тухай үзэгч танд хүргэж байгаа юм аа. Мөнгөөр худалдаж авч болдоггүй ганцхан зүйл бол эрүүл мэнд юм. Эрүүл амьдрал нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монгол Мед нэгдсэн эмнэлэг та бидний эрүүл мэндийн төлөө үйлчилж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч таны эрүүлэнхийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Ингээд эрүүл амьдрал нэвтрүүлэг Монгол Мед нэгдсэн эмнэлгээс үргэлжлэн үзэгч танд хүрч байна. Бид Монгол Мед нэгдсэн эмнэлгийн нүдний эмч Заяаттай ярилцахаар ирээд байна. Ингээд өдрийн мэнд хүргэе танд. За өдрийн мэнд танд ч гэсэн. Тэр сүүлийн үед ер нь нүдний даралт гэдэг өвчний тухай нэлээ ярих болжээ. Энэ ер нь чухам юунаас болж үүсдэг, ямар өвчин байдаг юм бол? Нүдний даралт ихсэх өвчин өөрөө архаг явцтай тархинаас ирж байгаа харааны мэдрэлийн одоо ширхэг дээр нүдэн дотор байх ёстой нормын хэмжээтэй шингэн нүдний алимын доторын хэмжээгээр хуримтлсантай холбоотойгоор дарагдаж гэмтдэг тийм архаг хэлбэрээр хараа алддаг эмгэг өвчин юм байна. Ер нь бол нүдний даралт ихсэх өвчин маань өөрөө одоо нүдний 360 градус нүдний дотор талд нүдийг дүүргэж байдаг тодорхой хэмжээний шингэн 16 мм мөнгөө усны баг нь хүртэл нүдэн дотор агуулгадах ёстой. Тэр нь 360 градус нүднийхээ дотор талын бүтцээс ялгаруулад болрын гадаргуугаар яваад хүүхэн хараагаар ороод нүднийхээ өмнөд торгот хуримтлагдаад шүүрлийн системээс нүднээсээ гадагшлах ёстой. Тэр шүүрлийн систем нь өөрөө нээлттэй мөртлөө ажиллахгүй байвал тэнд байгаа эдисийн дутагдал ямар нэгэн тохиолдлоор төрөлхийн болон одоо эцэг эхээс төрсөн нүдний алимны бүтцийн онцлогтой холбоотой болон одоо хоёр дахь шалтгаантайгаар тэр шингэн ялгарах зам хаагдсан тохиолдолд бас нүдний даралт ихсэх өвчин үүснэ. Тэр нь яаж вэ гэхээр тархинаас ирж байгаа харааны мэдрэлийн захын хараа өгдөг. Хүн их зуршаага хараа сууж байхад 90 градусаар хоёр талдаа хажуудаа байгаа юмыг мэдрэх. Дээрээсээ 70 градусаар доод талаас 60 градусаар мэдэрдэг хараа аажмаар дарагдаж ингэж хумигдж байгаа захын хараа алддаг тийм даамжрах хавцтай архаг өвчин багхгүй юу. Энэ ер нь бол эрт оншилж одоо эмчилж буруу оншилсноос болоод юм уу хяналтгүй явсантай холбоотойгоор эргэшгүйгээр сохролд хүрдэг. Манай улсад бол ер нь харьцангуй дандаа анхдагч хэлбэрийн мөртлөө 40-оос дээш насны онцлогтойгоор холбоотойгоор ерөнхийдөө нүдний даралт ихсэх өвчин их түгээмэл тохиолддог. Тэр нь түгээмэл тохиолдохдоо бол ер нь хараа алдалт нэг нүдэндээ дамгай болон нөгөө нүдэндээ ер нь эцсийн чатанда одоо тохиолддог онцлогтой тийм эмгэг байгаа. Оншилсан тохиолдолд бид яах вэ гэхээр өнөөдөр таныг ямар хараатай бид хүлээж авч гэнэ үү? Тэр хараатай хэмжээнд нь л одоо насны эцэс болгох одоо эмчийн эмчилгээний хяналтыг хийх тийм эрхэм зорилго барьж эмч өвчтөн хоёрын хоорондын харьцаа үүсдэг. Би бол ингэж ойлголоо. Одоо бид нар ингээд хоёр тийшээгээ их зуршаага харж байхад бид нар 90 градусаар хажуудаа байгаа юмыг одоо би ийшээгээ харахгүйгээр мэдрэгдэг хараа, захын хараанд оролцдог тэр харааг тэгээд дээшээ доошоо мэдэрч явах хэрэгтэй. Одоо доороосоо 90 доороосоо 60 градусаар дээд талаасаа 70 градусаар тийм хүрээлэлтэйгээр одоо ийм газрын зургийн байралтайгаар бид нар хэрвээ тэгж мэдэрч чадхаа болвол тэгтээ тэрийг бол хос эргэтэнтэй хүн өөрөө мэдэрдэггүй. Ягаад тэгэхээр төвийн хараанд нөлөөлдөггүй. Эхлээд эрүүл 100% холдоо 100% харж исэн хүн болвол захын хараа алдагдаад би
хараа маань муудаад нүдний даралт ихсэх өвчнөр өвчлөөд байна гэдгийг өөрөө мэдэрдэггүй. Яаж мэдэрдэггүй гэхээр өвчтөн санамсаргүй тохиолдолд гэртээ зурагт үзэх болон байж агаад нэг нүдэрээ ихэвчлэн гараараа одоо таглаж санамсаргүй нүднийхээ харааг өөрөө шалгасантай холбоотой тэр мөчөд дийлэнх нь хараа алдсан байдаг. Эсвэл ерөөсөө яадаг вөхөр тухайн өвчтөн нүдний одоо гэрлийн чийдэн рүү харахад ямар нэгэн солонгон хүрээ татах, нүдний угаар чинж өгсөж өвдөх, зарим тохиолдолд их нүдний даралт нормын хэмжээнээс их өндөр болсон тохиолдолд одоо нүдний савс бүрхүүл улаан өнгөтэй нүд уулаад нулимс хоождог. Гадаа явхаар нүдний гадна талын бүрхүүл хавгансантай холбоотойгоор нулимс хоожоод ахаар хүмүүс тэрийг өөрөө би нүдний даралт ихсэх өвчнөр өвдсөн байж магадгүй гэдэг тохиолдолд өөрийгөө онцлогдож ирдэг. Тэгэхээр үзэгчид маань сая их сонирхолтой бас яг чухал мэдээлэл авлаа л да тий. Одоо өөрсдөө ингэж шалгаж үзээд ямар нэгэн асуудал байх юм бол бас яаралтай цаг алдалгүй үзүүлэх ёстой юм байна. Ер нь бол 40-оос дээш нас болон бүх хүмүүс жилд дор хаяж нэг удаа заавал энэ чинь урьдчилан сэргийлэх бүтэн үзэлгээр ер нь бол орох шаардлагатай. Тэгжээж танд ер нь бол удамшлын шалтгаантай болон хоригдох шалтгаантайгаар та нүдний эрсдэлд хараа алдах өвчнөд өртөж олзошгүй дээрээс нь мөн зайс хийж болох сохорлоо сэргийлж чадах учраас заавал 40-оос дээш наснд бол болон хүүхэд байсан ч гэсэн үзүүлэх ёстой. Хүүхэд наснд хараа яадгүй гэхээр 3-аас 6 наснд тархинд байгаа харааны мэдрэлээс дээд хэмжээндээ хүртэл насанд хүрсэн хүний хурц хардаг 100% хараатай ижилхэн хэмжээнд хүрч хөгждөг. Тийм учраас эцэг эхчүүд өөрөө хүүхэд наснд хараа хөгждөг гэдгийг ойлгодгүй учраас заавал тогтмол одоо нүдний эмчтэр авчиж хараагийн шалгуулдаг мэддэг. Тэгээд ачаалалтай сургуульд ороод ирсэнтэй холбоотой гин харааны өөрчлөлт байгааг мэдж онцлуулдаг. Ямар нэгэн байдлаар одоо нүдний даралт ихсэх өвчнөд болж гинэ гэж мэдхийн бол ер нь ямар эмчилгээг хийх ёстой вэ? Нүдний даралт ихсэх өвчнөд болж байна, болзошгүй гэсэн мэдрэмж төрөх юм бол хамгийн түрүүнд нүдний нарийн мэрэгжлийн эмчтэр очиж зөвлөгөө авах хэрэгтэй. Тэгээд тэр эмч төгс утгаараа таныг онцлоод ямар нэгэн эрсдэл бүлэг танд байна гэх юм бол жилд 2 удаа 6 сар тутам нүднийхээ даралтыг хэмжих хэрэгтэй. Тэгэхээр монголчууд бидний хувьд яг нэг нүдний эмчэд байнга тогтмол үзүүлээд хараагаа шалгуулад явдаг нь ер нь ховор баха. Миний хувьд гэсэн нүдний шил зүгээд бүр олон жил болж байгаа. Тэг нүд хаяа улаагаал тэгэл яваад идэх байхгүй ерөөсөн үзүүлээгөө. Тэр энэ бол асуудалтай заашаа үзүүлж явах ёстой юм байна л да тий. Ер нь бол нүдний шил зүгээд нүд улаагаад гэсэн зовирт дийлэн хүмүүс эрхийн хувьд ирдэг. Тэгвэл манай орны нөгөө онцлог цаг агаарын холбоотой. Дээрээс нь тухайн хүний ажлын байрны нөхцөл тоос шороотой болон хид их хурц гэрэлтэй агаарын одоо чигшлэн хид их хуурай орчинд олон цагаар нүдэн нээлттэй ажилдагтай холбоотой нүдэнд хүчил төрөгчийн дутагдал гэдэг чигшил гэдэг юм үүссэнтэй холбоотойгоор нүд улаалт гэдэг юм өөрөө цаанаасаа одоо судас өргөсөд хүчил төрөгч ялгаруулах гэж дохио өгж байгаа байхгүй. Дээрээс нь нүдний шил зүүж байгаа хүмүүс ямар юм анхаарах ёстой гэхээр одоо яг шил зүгээгүй байгаа тохиолдолд чи өөрөө хэдэн хувь харж байгаа үндсэн хараа чи хэдэн хувь нүднийхээ шилийг зүгээд чи хангалттай яг эрүүл хүн шиг 100% харж чадж байгаа мó юу гэдгээ үзүүлнэ. Дээрээс нь ажлын ачаалтай холбоотой олон цагаар суусантай холбоотой хасах шил болон харааны шилний өөрчлөлт нэмэгдэж гарч ирдэг учраас тэрийгээ яг л 6 сар тутамдаа одоо хянуулаа шалгуулад явж чадах юм бол харааны шилний хэмжээ нэмэгдэхгүй дээрээс нь хоёр дахьчоор энэ нүдний шилний өөрчлөлттэй холбоотой үүсч болзошгүй нүдний бусад өвчнүүдээс сэргийлж чадах боломжтой. Сүүлийн үед одоо энэ захим орчинд хүмүүс хэтэрхийг автснаас болоод дэж хэрэг ямар нэгэн байдлаар ачаал өгдөг байх л та. Энэ ер нь хэр сөрөг нөлөө үзүүлж байгаа вэ? Ерөнхийдөө ачаалал өгөн сөрөг нөлөөтэй. Тэгвэл тухайн хүн хэрэгжилж байгаа цахим орчиндөө цагаа зөв тохируулж чадах юм бол аюулгүй. Удаан хугацаагаар ойрын зайд ажилласантай холбоотой хасах шилний болон харааны өөрчлөлт гарч ирдэг. Тэр нь юу гэхээр зогсоо зайгүй одоо байнгын ойрын зайд ингээл юм ширтээд байхаар өдрийн туршичингаа бид нар гараа өргөө зогссон бол гарын булчин чилдэгтэй ижилхэн нүдний булчин өөрөө чилэлт өгсөнтэй холбоотой хоёр дахьчаар харааны сулрал үүснэ. Дээрээс нь байнгын нөгөө нүдэн нээлттэй ажиллаад байгаатай холбоотой хүчил төрөгч нулимс хангалттай нүдийг чийгэж чадахгүй байгаас болоод нүд улаалт нүд хурааших өвчин хоёр дахь шалтгаан бий болж өгж байгаа юм ер нь бол. Тийм. Дээрээс нь хүүхэд наснд дөнгөж одоо харааны хөгжил нь явагдаж дуусж байгаа. Дөнгөж сургуульд орж байгаа цэцэрлэгийн насны хүүхэд, харааны өсөлт явагдаж байгаа хүүхдүүд одоо гар утас интернетийн нөгөө iPad, компьютер бүх орчинд л ажилласантай холбоотойгоор
үндсэн шалтгаан хараа модалтын бас нэг шалтгаан болж байгаа. Тэгээд нүдний эмч өөрөө үзлэг хийхдээ эцэг эхчүүд өөрөө хүүхдээ шалгуулж ирж байхад нөгөө зөв ойлголтыг өгөх хэрэгтэй. Танаа хүүхэд ер нь бол харааны хөгжил тэдэн наснд үүснэ. А та хэрвээ өөрөө харааны шил зүгээд хүүхэд чинь одоо удамших магадлал өндөр байдаг учраас хүүхдээ 3 нас хүрэнгүүт нүдний эмчтэр аваачид заавал хараагийн шалгуулах хэрэгтэй. Хэрвээ харааны өсөлт нь дутмаг явж ивэл нэмэлтээр нүдний шил зөөх юм уу, нүдний ямар нэгэн өөрт хөгжүүлэх дасгал хийх юм уу гэдгийг одоо нүдний эмчээр зөвлөгөө авч шийдвэрлүүлэх хэрэгтэй. За дасгал гэснээс ямар дасгал хийх хэрэгтэй гэдэг юм бол та? За нүдний дасгалууд янз янз байгаа. Тэгээд тухайн хүнд одоо ажлын онцлогтой холбоотой ямар онцлогтой дасгал хийвэл илүү үр дүнтэй байна уу гэдгийг эмч үзэж байгаад өөрт нь зөвлөж өгнө. Хамгийн энгийн арга бол одоо ерөнхийдөө сууж байгаа ажлын байран дээр компьютер гар утас юм уу одоо ер нь л ихэнх нь ажил дээр компьютер дээр ажилладаг шүү дээ. Тэгэхээр ажил руу дээрээ сууж байхдаа бол хандлуу аль болох ширээгээ харуулж тавихгүй байх хэрэгтэй. Аль болох л одоо хантай биш хол зайтай хараад нөгөө компьютер ингэж харж сууж байгаа компьютерийнхоо дээгүүр харах юм бол нүд чинь тухайн орчинд ингээд богино зайн дасцсан байгаа учраас холын зайд харах юм бол булчингийн идэвхжил гэдэг юм үүсэнтэй холбоотой. Тэр нь өөрөө мэдэгдэхгүйгээр нэг талаасаа дасгал нөгөө талаасаа та яах вэ гэхээр тасралтгүйгээр 1 цагаас 2 цаг орчим компьютер дээр ажиллалаа. Тэгээд 5-10 минут амарна. Тэгтээ аль болох холын зайд юм харах хэрэгтэй. Хэдий ч нэ та холын зайд юм харж чадчихна. Төдий ч нэ таны нүдний одоо харах мэдрэлийн эс чинь сэргийг чадвахчиж ирдэг. Тэгээд дээрэс нь өөрийнхөө өмнө байгаа цэг рүү харлаа. Буцаага тэр алслалт байгаа зай руугаа харна. Тэгжээж өөртөө дасгал энгийнээр бол хийж өгч байгаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчид маань нүдний даралтны тухай бас тодорхой ойлголт авсан байхаа. Нүдний эмчит хандах ямар ач холбогдолтой тухай ер нь мэдсэн баг. Тэгэд эрүүл амьдрал нэвтрүүлгийн маань нэг уламжлалт асуулт байдаг юм аа. Өглөө босоод гэдэг юм уу? Ер нь тэр өдрийн туршид эрүүл амьдралын төлөө таны хийдэг хөвшил болгосон тэр зүйл юу вэ? Таны хувьд? Миний хувьд өглөө босоод хамгийн их хөвшил болдог юм би шүдэндээ л их анхаардаг. Тий. Миний шүд эрүүл байвал миний бусад эрхтэн систем эрүүл байна гэж үздэг. Тэгээд хамгийн их цаг заваа ер нь гаргадаг юм маань бол шүүдлээ. Яаж ч одоо анхаардаг гэсэн үг үү? Одоо бид нар бол нэг угаагаал орох юм шүү дээ. Тий. Шүдээ ер нь угаана. Тэгээд яг би яг өөрөө нүдэ үзүүлдэхдээ бусдад зөвлөдөгтэйгээ ижилхэн шүднийхаа эмчид ер нь нэг уйлрал заавал очиж шалгуулдаг. Миний шүдэнд ямар нэгэн эрсдэлт хүчин зүйл үүсгээр хорхоо идэх ч юм уу тий. Гэмтэл үүсгээс юм байна уу? Дээрээс нөгөө хитрхи их шүдээ зөв байлгаж одоо сайн гоё тунгалаг цагаан байлгахын тулд их янз янзын хэрэглээд идэг учраас паалан мэдрэлийн ширхэг гэмтч энэ төр байна уу гэдгийг бас шалгуулдаг. Би бас нөгөө шүдний эмч шиг төгс мэрэгшээг учраас эмчч хэдий ч гэсэн шүднийхээ эмчээс зөвлөгөө авдаг. Ер нь бол шүд ерөөсөө хоол боловсролтын хамгийн гол чухал эрхтэн систем шүү. Хэдий ч нэ шүд чи эрүүл байж чадвал бусад эрхтэн системийн эмгэгт ер нь өртөхгүй гэж үздэг учраас шүдэндээ ер нь их анхаарал тавьдаг. За баярлалаа. Мөнгөөр худалдаж авч болдоггүй ганцхан зүйл бол бидний эрүүл мэнд юм аа. Эрүүл амьдрал нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монгол Мэд нэгдсэн эмнэлэг та бидний эрүүл мэндийн төлөө үйлчилж байна. Ингээд нэвтрүүлэг маань зөвлөгөө болонгаараа үргэлжлэн танд хүрнэ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч таны эрүүлэнхийн төлөө Монгол Мэд нэгдсэн эмнэлэг. Эрүүл Монгол хүний төлөө Монгол Мэд нэгдсэн эмнэлэг. Азмол сар шинийн баярыг өгсөн хямдрал үргэлжилсээр 2 дугаар сарын 8-наас 13-ыг дуустал 2-оос 16 насны хүүхдийн бүх хувцас 70% хямдралаа сар шиндээ сайхан шинлээрэ. Азмол сар шинийн баярыг өгсөн хямдрал үргэлжилсээр 2 дугаар сарын 8-наас 13-ыг дуустал 2-оос 16 насны хүүхдийн бүх хувцас 70% хямдралаа сар шиндээ сайхан шинлээрэ. Азмол сар шинийн баярыг өгсөн хямдрал үргэлжилсээр 2 дугаар сарын 8-наас 13-ыг дуустал 2-оос 16 насны хүүхдийн бүх хувцас 70% хямдралаа сар шиндээ сайхан шинлээрэ. Эрүүл Монгол хүний төлөө Монгол Мэд нэгдсэн эмнэлэг.
Азмол сар шинийн баярыг өгсөн хямдрал үргэлжилсээр 2 дугаар сарын 8-наас 13-ыг дуустал 2-оос 16 насны хүүхдийн бүх хувцас 70% хямдралаа сар шиндээ сайхан шинлээрэ. Азмол сар шинийн баярыг өгсөн хямдрал үргэлжилсээр 2 дугаар сарын 8-наас 13-ыг дуустал 2-оос 16 насны хүүхдийн бүх хувцас 70% хямдралаа сар шиндээ сайхан шинлээрэ. Эрүүл Монгол хүний төлөө. Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Азмол сар шинийн баярыг өгсөн хямдрал үргэлжилсээр 2 дугаар сарын 8-наас 13-ыг дуустал 2-оос 16 насны хүүхдийн бүх хувцас 70% хямдралаа сар шиндээ сайхан шинлээрэ. Азмол сар шинийн баярыг өгсөн хямдрал үргэлжилсээр 2 дугаар сарын 8-наас 13-ыг дуустал 2-оос 16 насны хүүхдийн бүх хувцас 70% хямдралаа сар шиндээ сайхан шинлээрэ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч таны эрүүлэнхийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Таны эрүүл мэнд таны гарт. Спортын төрлүүд дотроос хүний биед хамгийн сайн нөлөөлж тэсвэр хатуучлалтай эрүүл чирэг гоо сайхан болгодог төрөл нь усан сэлэх спорт юм. Хөдөлгөөний дутагдал болон элдв химийн бодиснаас олж маш олон төрлийн өвчнүүд бий болсон. Үүнтэй тэнцэхнийг арга бол усан спорт юм. Усан сэлэх нь таны биеийн хэлбэр галбирыг засч зүрхний болон булчингийн үйл ажиллагааг сайжруулж, хүчил төрөгчийг булчингуудад тарааж, цусны эргэлтийг сайжруулдаг идэвхтэй спортын төрөл юм. 6 наснаас дээшээ 55 хүртэлх насны хүмүүс бол хичээлдэг. Усан сэл сурахад бол ерөөсөө тэр насны хязгаар бол одоо би хөгшөрчлөөгээд 30 гарсан хүмүүсд ямар нэгэн спортоор хичээлдэггүй. Тэгээд бол одоо 55 хүн 60 хүн хүртэл хурж ирээд усан сэлэхэд бол ямар ч асуудал. Сүүлийн үед бол ингээд агаарын бохирдлоос болоод астм, бронхит, асар их ихссэн. Тэгээд бол астм бронхитыг чухам яаж эмчилдэг вэ гэвэл усан сэлтийн амьсгалын дасгал нь бол тэрхүү уушгины хүн бол 10% ашигладаг байсан бол усан сэлтийн сэлснээр бүтэн одоо уушгийг бол дасгалжуулдаг учраас одоо усны тэр даралтын дотор амьсгааг үлээснээр уушгины бол ихэнх хувийг ашигласнаар астм бронхит бол эмчлэгддэг. Тийм учраас бол сүүлийн үед бол маш их хүмүүс бол бассейнд бол хичээлдэг болсон, эрүүл мэндэд бодоод одоо мөн гоо сайхнаа бодоод харгалалтыг бол усан сэлснээр бол 1 сарын хугацаанд бараг нэг 5-6 хил бол усан сэл сурахын хажуугаар жингээ хайдаг. Яагаад гэвэл усан спорт сургалтын төв бассейны ус бол 26 градус. Хүний биеийн халуун дулаан бол 36 градус. Энэ 10 градусын зөрүү нь бол нэг 12 цагийн хичээлээр бол 5-6 килограммыг бол хасдаг. Маш их чухал ач холбогдолтой. Одоо монголчуудын нурууны өвч маш ихсэн. Энэ усан спортоор хичээлдэг энэ улсуудад нурууны өвчин байдаг шүү дээ. Тийм нурууны өвчтөө залуучууд өрөөсөө байхгүй. Тэгээд энэ нурууны өвчтөө энэ улсуудад бас эмчийн залтаар ирж байна. Месслийн асуудал аллергидж байгаа улсууд гадаад дотоод яваад ирсэн улсууд мессл хийгдсэний дараагаар усан спортоор хичээлж. Үүний үр дүнд нурууны өвчнөөс өдөр төр хугацаас салж байна. Өөрөө өөртөө санаа тавьж чаддаг юм бол ус бол эмчилнэ. Хүний амьдралд бол зайлшгүй сурах ёстой зүйл төсүүд гэд байдаг шүү дээ, тий? Одоо машин барьж сурах ёстой. Энэ бол хэрэгцээ гэдэг шиг усан сэлд сурах бол одоо бол зайлшгүй хүн бүрийн сурах ёстой нэг зүйлийн нэг гэж бодож байна. Яагаад гэвэл одоо манай монголчууд бол гадагшаа дотгошоо маш их явдаг. Тэгээд тэнд очиод усанд осолдох, эсвэл үер усны үед бол хөл алдаад бол живэх юм асуудал гардаг учраас одоо сүүлийн үед бол усан сэлэх бол зайлшгүй хүн бүрийн шаардлага юм аа. Усан сэлд сурахад бол та ерөөсө 12 цаг зарахад манай төв бассейнд явхад ерөөсөө сэлээ сурчна. За ер нь та нар эрүүл бай, залуу бай, сайхан бай, ер нь хөгшөхгүй бай гэвэл ерөөсөө усан сэлд сураарай. Ер нь бол хүн болоод ялангуяа залуу хүмүүсд бол цагаа болоод бас өөрийнхөө эрүүл мэндэд анхаарч те өдөрт 1 цаг 45 минут ч юм уу зарцуулж явах нь бол хамгийн зөв болов уу гэж бодож чинь залуу хүний хувьд бол. Та усан спортоор хичээлэхээс өөр юугаар хичээлдэг вэ? Одоо бол сүүлийн үед бол нөгөө дугуун зам бий болж байгаа учраас бол дугуугаар бол бас хичээлж байна л да. Усан спорт нь цагийг зөв боловсон өнгөрүүлэх, дээрээс нь бие бэлдрийн хөгжил өөр ямар ач тустай вэ?
Гэхдээ тэгэл одоо Айрс Мерс гоёлон тэгээд одоо энэ Улаанбаатар хот чинь бол замын төгсрөл гэж бөө нэрээ биш үү? Орой бол бид нар бүглэрж байгаад нэрвцэн үедээ ирээд усанд орох бол нэрвээ бол одоо арилгаж чаддаг гэж би хувьдаа үздэг. Тэр үүднээс би усын спортоор бол хичээлж байгаа л да. Хүний бие байнга босоо байдалтай байдаг нь нурууны ясанд маш их ачаалал өгдөг. Усан цэлгэд хүний бие хэвтэй тэнхлэгт байрлах тул сээр нурууны яс үендээ дарах биеийн жингийн ачаалал арилж нурууны бөхтөр гэдгэр муруу хазгай хөвшил гэмтлийг эмчилдэг. Мөн түүнчлэн усан спортоор хичээлэхэд арьсыг толгор өнгөлөг болгодгоороо давуу талтай юм а. Нэвтрүүлэг маань 100-ны эмэгтэйчүүд эмнэлгээс үзэж танд үргэлжлэн хүрч байна. 100-ны эмэгтэйчүүд эмнэлгийн их хэмж туул та бид лазер эмчилгээний тухай юмудаа зөвлөгөө хүргэх юм а. Хүмүүс сүүлийн үед арьс хоосондоо илүү анхаардаг болсон тийм ээ. Тэгэхээр түүний хэрээр арьс хоослын эмнэлэгт одоо хэрэглэгддэг лазерын аппаратууд илүү наривчлалтай болон хөгжиж байна л да. За манай 100-ны эмэгтэйчүүд эмнэлэг 2014 онд хамгийн сүүлийн үеийн загварчлалтай Matrixel 2 маркийн Erbium India лазерыг эмчилгээнд нэвтрүүлж гисэн. Лазер эмчилгээ гэдэг маань ерөнхийдөө бол 45-аас 50 градусын халуун дулаан гэрлийн энергийг арьсны гүнэл үнээр тархаж өгж байгаа. Тэгэхээр зэрэг арьсны гүнд байдаг эластин, коллаген гэдэг уургууд байдаг хгүй. Тэдгээр маань итвчж хөдөлгөөнд ордог. Ингэснээр арьсанд он удаан жил болсон гэмтсэн, муудсан, хөшөрсөн эдсүүд замаас нь зайлуулж арьсны өнгөн хэсэг маань нингүнээр гуйжиж түүний оронд цоош нэрс оронд нь сууж нөхөн сэргэж ирдэг ийм эмчилгээ байгаа юм. Тэгэхээр энэ эмчилгээ хийсээр бол арьс маань гол нь эрүүлж залуучна. За нөгөөдгөр арьс маань их өнгөлөг, сэргийг, булбараа ийм болно. Тэгээ энэ эмчилгээний дараа бол ерөнхийдөө өөрчлөлт нь бол 5-7 хоногийн дараа тэр хүн сэтгэл ханамжтай үр дүн болж харж чадна. Лазер эмчилгээг бол хийснээр арьс маань арьсны өнгө сэргэж цайрч ирнэ нэгдүгээрт нь. Хоёрдугаарт мэслийн дараах, мөн гэмтлийн механик гэмтлийн дараах, мөн төлөгдлийн дараах, салхин засгийн дараах сорив. За тэрчлэн одоо батхны дараах сорвыг бас арилгаж өгдөг. Нүүрний үршлээ, хүзүүний үршлээ, мөн нүдний эргэн тойрны үршлээ арилдаг. За мэнг толбыг бас нэг адил арилгана. За түүнчлэн арьсны нөхтөршилтийг багасгаж туслагжилтыг бууруулдаг байгаа. Нөгөө төрийн арьсыг залуужуулан чангаруулж арьс өргөх үйлчлэгээ үзүүлнэ. За тэгэхээр лазер эмчилгээ маань ерөнхийдөө бол арьсны өөрөө нөхөн төрчих чадварыг сайжруулж одоо тэр сэвх нөсөө, арьсны нөхтөршилт, за сорив, сулрал, үршлээгээд тийм арьсны одоо бүхэл асуудлуудыг нэг дор нь бүхэлдэн шийдэж чаддаг маш тийм нарийн аюулгүй эмчилгээний төрөл байна. Тэгэхээр лазер эмчилгээ бол хийлгэж байгаа тохиолдолд арьсыг нарнаас хамгаалах, чийгшүүлэх, цайруулах гэсэн одоо 3 гол тос бүтээгдэхүүнийг их сайрлаж дараах нөхөн сэргээлтийн үйлчлэгэнд сайн явж өгвөл энэ эмчилгээний үр дүн илүүтэй сайн гарч ирнэ. За лазер эмчилгээг бол үдэд яг өвлийн удиралд хийгээд ихэд тохиромжтой юм байдаг юм а. Ягаад бол нарны ардаас багтай ийм удирлыг сонгон хийдэг, ийм улиралчлалтай явуулдаг эмчилгээ байгаа юм. Ягаад гэвэл дулааны удиралууд нарны гэрлийн зөвшөөрөл илүү мэдрэг болох учраас энэ эмчилгээг бол цааргалдаг юм а. Лазер эмчилгээ бол сарын зайтай 2-5 удаа явна. Тий 10 ч удаа явж болно. Асуудлаас хамаарна тий. Асуудал нь хэр дефект нь хэр гүн юм тийм ээ. Ялангуяа зүгээр арьс ерөнхийдөө жоохон бараандсан өнгө нь алдагдсан үед бол богино цохилдог бол хөнгөн нэгэн гужуулаад өнгөн сагнасагдаг шүү дээ. Гэтэл бол батганы олон жил батг гарсны улмаас арьс нэг тийм жүржин айлсгсан санагдуулмаар юм хонхорхоо тий тийм зарим бүр ингээд их гүн өрөвсөлтэй юм худаг шиг бодог шүү гүн сорь байдаг шүү дээ. Тийм сорьунд явхад бол доотлон 5 дээдлэн 10 ч удаа явах тохиолдол байна. Тэр маань асуудал маань их гүн байгаа учраас дефект нь тэрний хэрээр ойрхон олон удаа давтамжтай явна гэсэн үг л дээ. Мөнгөөр худалдаж авч болдоггүй ганцхан зүйл бол та бидний эрүүл мэнд юм а. Эрүүл амьдрал нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монгол Мед нэгдсэн эмнэлэг та бидний эрүүл мэндийн төлөө үйлчилж байна. Эрүүл амьдрал энгийн зүйлээс эхэлдэг юм. Ингээд энэ удаа нэвтрүүлгийн өндөрлөе. Дараагийн дугаараар эргүүлцлаа баяртай.